Оо, ер нь сайхан давгүй боллоо. Тэгээ бас жоохон санаандгүй юмд уначихлаа. Бас өөрийнхөө хайнгаас болж уналаа. Тэгээ дараа дараад бас улам нэвтрээд уг нь бэлтгэл сургалт маань уг нь гайгүй болж л байна. Би ч араас нь хөөж яваа хүн болохоор ч бас хэцүү их бэлтгэлийг хийж байна. Тийм учраас одоо ер нь зэрэгцэж ирэх ханаандаа ирж явах шиг л байна даа. Тэгэхээр ер нь савл хийвэл ер нь шөвгөрч үзүүр түрүүнд очиж гол байна. Тэгээд намайг дэмждэг бүх ард түмэндээ маш их баярлалаа. Тэгээд та бүхнийхээ бас энэ урам зоригоор бас өөрийгөө дайчилж би болоогүй шүү, ийм шүү гэж бас энэ гэр бүл одоо ард түмнийхээ бас урам зоригоор өдий зэрэгтэй явж байгаадаа маш их баяртай байгаа. Би өвөр Монголд Хөх хотод хэд хоног бэлтгэл хийсэн. Тэгээд Альшан аймагт очиж салбар бөхөөр үндэсний одоо өвөр Монгол зодогт бөхөөр барилдчаад ирсэн. Тэгээд тэр салбар бөх гэдэг нь болохоор дэлхийн Гиннесийн номонд бүртгүүлэх гээд хос мянган бөх барилдуулсан. Тэгээд анх удаага өвөр Монгол очиж барилдаж үзсэн. Тэгээд шөвгөөн дөрөвт үлдсэн. Нэгэнд нь 6-гийн даваанд унасан. Тийм амжилттай яваад ирсэн. Бас сайхан өвөр Монголын бас барилдаанаар анх удаа барилдаж үзсэн.